Эрхэм үзэгстаныг бурхны шашны хосгүй гайхамшгийг дайн дэлхийд үзүүлэгч Монгол төрөлтөн бүрийн зүний дундаас тодорн гэгэрсэн итгэлт хамбын ариун адистэд лагшинд бараалхан сансан сэтсэн хүссэн бүхтэн даатхан авралд удуулах ариуслын аялал өрн зал. Орсын холбооны улсын бүдний шашинтны төв хамбын бренд зочлон итгэлт хамбын өргөнд саатж дээдийн лагшинд бараалхан гүн ухааны Жан Райсигийн ногоон дарихийн үнэрийн сахиусны дүйн хорин болон цогчин дуунуудад эргэл мөргөл үйлдэж аврал даатгалуулах ногоон дарихийн хүслийн чулуун хүссэн бүхнийн даатгах 8 мандын суврагын дэрүүдэн хэн залбирал үйлдэх аштын үйл сайн даатгах боломжтой. Мөн Улаан Ут хоттой танилцсан худал давилчилгааны газруудаар зочлон буцах замдан итгэл хамбын төрсэн газар дөрөштөг ангаах эрдэм чадал төгс аршан хүртэх Сэлэнгийн ээж модонд аврал даатгал үйлдэх болно. Таны сансан үйлс бүхэн бүтэх болтугай. Ариуслын зууч Буддатур. Та Монголын түүх соёлын гайхамшигт оюуны өв болсон Буддын гүн ухаан гэсүрд хүн бяцлал энэ талаар үнэн зөв цогц мэдлэгтэй болохыг хүсэж байна уу? Таныг цэвэр тулаг орчинд өндөр мэдлэгтэй багш нараар ном сургаал хөтлүүлэн Буддын мэдлэгийн нөхөд далайд аялахыг үрж байна. Сургалт үн төлбөргүй. Манай хаяг алтачин бөмбөр худалдааны төвийн замын урд 5 давхар ногоон шилэн барилга 3 давхарт 301 тод харилцаг хутас 98.1345. Монгол язгууртаа Ажагийн лувсан дүвдэн ховлгоон санаачлан сайн санаа төгөлгийн эзэн хандв тусламжаар олон улсын стандарт нийцсэн хүүхдийн цусны эмгэг хавдрын эмлэг бүтээн байгуулж Алдраа бицхан үрсийн эрүүлэн хин төлөө сүндэрлэж байгаа бүтээн байгуулалтыг төлөөлсөн хугацаанд ашиглалтанд оруулахад аав ээж та бүхний дэмжлэг хэрэгтэй байгаа тул ариун буйны үед хамтран оролцох урилга хүргэж байна. Монголын үрс маш олон болтугай. Хүссэн бүхнийг хайрлагч итгэлт хамбын ариун лагшинд бараалхан Улаан Ут хотор зочлох мөний төлөө хүмүүс мандал даатгалар даатгдсан ариуслын аялалд өрж байна. Ариуслын зууч Буддату. Бид олон улсын санхүүгийн төвөдтэй шууд холбогдсон ажиллаж, дэлхийн зах зээл дээр өөрийн байр суурийг тодорхойлж байна. Бид өөрийн хөрөнгөөр салбартаа тэргүүлж, эрсдэл дагах чадвараараа Монголд номер 1 боллоо. Таны үдрэд бизнес юм уу ажиллагаан тохиолдох эрсдлийг бид судлаж, зөвлөс мэдээг математик загвар модельдэр хөрвүүлэн шинжилэн эрсдлийн үдрлийн цогц шийдлийг Мандал даатгал. За, бясалгал хийдэг бол гараан өргөнө. Ямар олон хүмүүс байна. Дээлэнх нь бясалгал хийдэг юм байна. Гайхамшигтай. За, одоо бясалгал хийж байх үед сэтгэл нь тогтворгүй үсрээд байдаг хүмүүс гараан өргөнө. Бясалгал хийж байгаад унтчихдаг хүмүүс гараан өргөнө. Баярлалаа. Ер нь догшурсан сэтгэлний живэг сэтгэлээсээ илүү их зөнхөлдөг юм байна. Догшрох хийгээд живэг сэтгэлийг тохируулахад нөлөөлөх зүйл нь өрөөний дулаан болон гэрэл хоёр юм. Жишээлбэл бясалгахад догшрол давн галдаг хүнд өрөөнд дулаан бөгөөд бүдэг гэрэлтэй байвал догшрох нь багасна. Бясалгахад хэд унтаарад байдаг хүнд өрөөнд сэрүүн бөгөөд тод гэрэлтэй байвал живэх буюу унтаарах нь багасна. Ер нь бясалгалын үед байнга унтаарах хандлага илрээд байвал хоол болон хоол боловсруулах үйл ажиллагаа ихтэж байгаагийн шинж юм. Тиймээс хоолоо багасгаж бясалгалаас өмнө хөнгөн хоолол бол унтаарахыг багасгахад шууд нөлөөлнө. Мэдээч хэрэг өөрсдөөгөө хэт тарьчлааж өлсгөж болох. Харин хэт догшроод байвал эсрэгээрээ хоолоо жаахан нэмчихвэл догшрох нь багасна. Мөн биднийг хэт сэргийгээд байдаг кофе болон тамхины хэрэглээг багасгах хэрэгтэй. Тамхи татдаг байсан хүмүүс нь гараан өргөнө. 1 2 гайхамшигтай. За баярлалаа. Тамхинасаа гарсанд баяр хүргэе. Бид нар ер нь бясалгалын үед сэтгэлийн дотогшин чиглүүлэх ёстой. За нэг хүн дотогшоогоо шумбаж байгаа зураг байна.
Тэгээрэ та нар бодотоо, таймс сэтгүүл бол дэлхийн хамгийн алдартай сэтгүүлүүдийн нэг. Тус сэтгүүлийн 2014 оны 2 дугаар сарын дугаарын тэргүүн нүрэнд Mindful Revolution буюу тогтоох бясалгалын хувьсгал гэсэн гарчигтай зураг гарсан. Таймс сэтгүүл яагаад сэтгэл тогтоох бясалгалыг хувьсгал гэж хэлснийг нь баруун орнуудад хамгийн их газар аваад байгаа стрессийг сэтгэл тогтоох бясалгал нь хамгийн үр дүнтэй эмчилж байгаа учраас нүүр хуудсандаа тавьсан юм хэмээн тайлбарласан байна. Хүмүүс яагаад стресс давтаад байгаа нь давхар давхар ажил үүрэг хүлээж, олон төрлийн хэрэгтэй, хэрэггүй зүйлсэд цаг зардахтай холбоотой. Өөрсдийгөө стресстэй гэж боддог хүмүүс гараан өргөнө. Одоо нэг дор олон юм зэрэг боддог хүмүүс гараан өргөнө. За, бараг л ихэнх нь байна. Энэ бол эдгүй цагийн төрх юм. Хэрхэн дотоод амар амгаланг хөгжүүлэх вэ? Дотоод амар амгаланг нэмэгдүүлэх гол түлхүүр нь одоо цаг дээр төвлөрөх юм. Яагаад гэвэл өнгөрсөн цаг айлэрт өнгөрч үлэрсэн бөгөөд ирээдүйд цаг хараахан эхлэхгүй байна. Хамгийн бодитой үнэн зүйл бол яг одоо цаг юм. Одоо цаг дээр төвлөрнө гэдэг нь дийлэнх сэтгэл гутралыг үүсгэдэг өнгөрсөн хийгээд ирээдүйн хийх хоосон айдсуудыг багсгах давуу талтай. Оюун ухааныг өөрийнх нь гэрт нь буцааж авчрах гэдэг маань юм. Оюун ухааныг яг одоо цагт төвлөрүүлэх гэсэн үг. Өөрөөр хэлбэл бидний оюун ухаан өнгөрсөн болон ирээдүйн төлөө хаа сайгүй хэрн тэнүүчилж байдаг тул оюун ухааныг одоо цагт буюу суйранд нь авчрах хэрэгтэй юм. Хий хоосон, өнгөрсөн, эсвэл ирээдүйн төлөө санаа зовнож байгааг анзаарч энэхүү санаа зовнилыг зүгээр л орхичих хэрэгтэй. Ингэж оюун ухаан хаана байгааг нь байнга анзаарч байранд нь авчрах уу? Одоо цагт төвлөрөх хэрэгтэй. Жишээлбэл яг жаахан хүүхэд луга айдл хүүхэд ээжийн харахаараа ямар их баяр баясгалантай болдог вэ? Яг тэрэн шиг одоо цагт оршоорой. За, хөдөө явдаг хүмүүс гараан өргөнө. Хөдөө явж байгаль дээр байхад бидний оюун ухаан яг одоо цаг дээр байж чаддаг. Төвдийн өндөрлөгт байдаг санаа хацуу гэдэг нуурын зургийг үзэх юм уу? Энэ нуурын дээр очиход хүн өөрийн мэдлгүй тэрхүү нуурын гов цэглэн биширч одоо цаг дээр оюун ухаан нь оршдог. Тэгэхээр бясалгал хийж оюун ухааны тогтох хийгээд тунгалаг чанар нэмэгдхийн хэрээр бидний харах өнцөг өргөн болж ирдэг. Тогтоох бясалгалын хүчээр бид нэр одоо цаг дээр оюун ухаанаа тогтоож төвлөрүүлж чаддаг бол харин шинжлэх бясалгалын үрд юм сүзэглэлийн оршихуйн мөн чанарын үн гүнзгий рүү мөн тэрчлэн энерг нэгүүлсхийн сэтгэлийн гүн рүү нэвтэрч чаддаг. Бид нар өөрийнхөө анхаарлыг би гэдгээс нь холтоход бусдад хандуулах хэрэгтэй. Ингэж бусдад анхаарлан хандуулдаг хүний тод жишээ Тереза хэм. Итгэл үнэмшлийн үр шимэн хайр юм. Хайрын үрд бусдад туслах, бусдад үйлчлэх, сайн үйл гарах ёстой юм а. Далай ламын маш их дэвшүүлж байгаа санаа бол саруул оюун хийгээд нэгүүлсхийн сэтгэл хоёрыг буюу арг билгийг хослуулах юм. Энэ зурган дээр 58-59 оны үед дээрхийн гэгэнд нь далай багш төвдийн нийслэл Сас хотод гэвшэл харамбин цул хамгаалагч шалгалтан дээр байгаа харуулж байна. Энэ зурган дээр том нохойтойгоо хүүхэд байна. Бие биендээ итгэж байгаа нь маш тодорхой харагдаж байна. Итгэл найдварын суурин чин сэтгэл юм. Чин сэтгэлээс итгэл найдвар төрдөг. Өнгөрсөн зууны сүүлээс эхлээд дэлхийн даяар буддизмыг сонирхох сонирхол эрс нэмэгдэж байгаа. Тэр дундаа буддизмын ертөнцийг үзэх үзэл болон хүн өөрийгөө илүү гүнзгий танин мэдэх нягт шинжилэл судалгааг дэлхийн нийтээрэн илүү их сонирхох болсон. Мөн түнчлэн бурхны шашны сэтгэл судлал дэлхийн нийтийн сонирхлыг маш ихээр татаж байна. Өдөр тутам бидний сэтгэлд төрдөг уур уцаар, бухимдал, атархал зэргийг хэрхэн амьрлуулах вэ?
Хүн өөрийнхөө сэтгэл хөдлөлтөд хэрхэн ажиллах вэ зэрэг асуултанд буддизмын өгч байгаа хариултууд дэлхийн нийтийн сонирхлыг маш ихээр татаж байгаа бөгөөд мэдээж хэрэг сэтгэл хөдлөлтөд ажиллах арга зам болсон бясалгалын практик. Өөрөөр хэлбэл бясалгалын талаар сонирхол эрс нэмэгдэж байгаа. Энэ бол надтай харилцах аюулгүй. Фейсбукын Бери Керзин гэдэг бол миний хувийн фейсбук хаяг. Гэхдээ буддийн сургаал номлолын талаар харилцан яриа үүсгэхэд зориулагдсан. Хоёр дахь нь бол бидний хэдэн нүхтийн санаачилсан төрийн бус байгууллагын хаяг. Хүнлэг энэрэнгүй нийгмийг цогцлох санаа зорилготойгоор байгуулагдсан. За гурав дахь нь Mind and Life Institute-ийн албан ёсны хаяг. Далай багш 20 гаруй жилийн өмнөөс Mind and Life гэж эрдэм шинжилгээний хурлыг барууны эрдэмтэдтэй хамтран хийж хэлэлцүүлэг явуулж байгаа. Дөрөв дэх нь далай багшийн өөрийнх нь албан ёсны цахим хуудас юм. За тэгэхээр одоо бид юу хийх вэ гэхээр хамтдаа бясалгал хийцгээе. Гэхдээ бид нар бараг 2 цаг шахам суусан учраас үргэлжлүүлээд бясалгал хийхэд бид хэцүү байж магадгүй. Тиймээс та нар 2-3 минут босоод хөл гараан хөдөлгөөд биеийн чилээгэн гаргамуу гэж хүсье. Хэрвээ хэтэрхий халуун байвал гадуур хувцаанд тайж нэмгэлээрэй. Хэрвээ хэн нэгэн даарч байвал хажуу талынхан хүний тайлан замцын аваад өмсөөрэй. Төрөн сануулсан ёсоор одоо бид бясалгахдаа живэх буюу унтаархах, догшрох буюу хит олон бодол давтах энэ хоёр туйлшралаас хагацсах хэрэгтэй. За, цэх сууну, мөрөө сулал, сулал сул. Энэ удаа нүдээ нээлттэй байлгаж болно. Гэхдээ харцаа буулгах. Урт богино амьсгалах гэх мэтээр амьсгалд нөлөөлөх хэрэггүй. Анхаарлан хамрын үзүүр дээр төвлөрүүлнэ. Амьсгал аваад гаргах тэр процессыг дагах биш, харин амьсгал авч гаргахад хамрын үзүүр дээр салхи мэт сэрвэгнэж мэдрэгдэх тэр хэсэгт анхаарлаа төвлөрүүлнэ. Гар утснуудаа унтраагарай. Бясалгах үед утас дуугарх нь саадтай ичгвтер юм шүү дээ. Зүүн гарын хан алган дээр баруун гарын алгаа тавиад хоёр эрхийн хуруугаа нийлүүлээд өвөр дээрээ тавина. Мөр сул, нуруу цэх, биеийг хэт чангалж суллахгүй байлгаарай. Бүгдээрээ тэгээд 10 минут бясалгая. Бясалгах үед дийлэнхтэй бодол маань энэ тэнүүгээр тэнүүчлэх болно. Бид бясалгах үед тэнсэн бодлон анзаарч мэдээд буцааж амьсгал дээрээ авчирна. Тэних болгонд нь анзаарч мэдээд буцааж авчрах хэрэгтэй. Энэ бидний бясалгалын үед хийх ёстой зүйл юм. Энэ мэт өдөртөн 10 минут бясалгахад ойр дон сарын дараа, хол доо жилийн дараа бодол маань тэнж явдаг нь багсаж, сэтгэл илүү хяналттай, илүү тогтун болсон байна. Найзууд чинь сүүлийн үед чамд юу тохиолдов? Чи энийг эдл байдаг болж гэж асуудаг бол. Тэгэхээр нь би бясалгадаг болсон гэж хариулаарай. Тэгвэл найзууд чинь бас бясалгал сонирхох байхаа. Бясалгал хийгээд эхлэхээр гэр бүл доторх хэрүүлч мөн намждаг. Тогтоох бясалгалыг өчүүхэн багаар хийхдээ донтолтын шинжүүд буурдаг. Тогтоох бясалгалыг хийснээр хүнд өөртөө итгэх итгэл нэмэгдэж, эргэн тойрны хүмүүсийн хүндлэлч мөн нэмэгдэх байх юм. За, бясалгацгаая. Та бүхэн 10 минутаас илүү бясалгах вэ гэж санаа зовох хэрэггүй. Би цаг харж байна.
За, бесалгалан өндөрлөё. Ямар байв? Хэцүү байв уу? Зарим нэгэнд нь амархан байв уу? Та нарын нилээд олон нь туршлагатай юм байна. Унтах гээд байсан хүн байна уу? Бодол нь үсэрч анхаарал сарнисан уу? Бясалгал хийх гэхээр оюун бодол ч нь үсрээд алгасраад байгаа юм биш ээ. Оюун бодол байнга үсэрч хит олон юм боддгоо анхудаа анзаарч байгаа нь энэ юм. Ирэх жил бодол нь үсчээд байсан хүн байна уу гэж асуухад гар өргөх хүмүүс илүү цөөрсөн байх байхаа. Одоо асуулт байвал чөлөөтэй асууж эсвэл хэлэх юм байвал хэлж болно шүү. Та хэдэн настай? Би их хөгшөө. Би ясалгал хийхин хэрээр зүудэн хинах боломжтой болдог гэж номон дээрээ суншиж байсан энэ үнэн үү? Зүудэн хинах бясалгалын техник байдаг. Зарим хүмүүс зүудэндэн зүудлж байгаагаа мэддэг. Зүудэндэн зүудлж байгаагаа мэдэх нь зүудийг удирдах бясалгалын эхний шат юм. Эхний шатанд хүрсний дараа унтах буюу зүудлэх процессд шилжих үед би зүудэндэн хоосон чанар, нэгүүлсэнгүй сэтгэл эсвэл мөнх бусыг бясалгана гэж хүчтэй бодож сэдэлтийг төрүүлэх нь хоёр дахь шат юм. Зүудний үед бясалгах нь сэрүүндээ бясалгахаас үзүүлэх нөлөөний хувьд илүү хүчтэй байдаг. Зүуднээс гүн нойронд шилжих процесс гэж бас байдаг. Иймхүү гүн нойронд шилжихийг анзаарч мэддэг болсноор гүн нойронд бас бясалгаж чаддаг болох юм. Энэ нь зүудний бясалгалын 3 дахь шат юм. Сэрүүн үеийн ухамсараас зүудний үеийн ухамсар илүү нарийн. Харин зүудний үеийн ухамсараас гүн нойрын үеийн ухамсар илүү нарийн байдаг. Тэгэхээр илүү нарийн төлөвийн ухамсараар бясалгал хийх нь бидэнд үзүүлэх нөлөөний хувьд илүү хүчтэй бөгөөд үр дүнч сайтай юм. Сэрүүн үедэн бясалгаснаас зүудэндэн бясалгах нь илүү хүчтэй. Зүудэндээ бясалгаснаас гүн нойрны үед бясалгах нь илүү хүчтэй байдаг. Таринын бясалгалд амьд байх, үхэх, зуурдын төрлийг гурван лагшинд урвуулах гэсэн хөвтүүн байдаг бөгөөд бидний унтах, гүн нойрон давтах, сэрэх зэрэг нь үхэх, зуурдад төрөх, амьд байхтай яг ижил процесс. Гэхдээ маш жижиг түвшинд тэр нь явагддаг гэж үздэг. Хүн унтах үед бүдүүн ухамсар хураагдаж, нарийн ухамсарт шилждэг. Гүн нойрон давтах үед зүудний үеийн нарийн ухамсар хураагдаж, маш шид нарийн ухамсарт шилждэг. Тэгэхээр ухамсарын нарийн түвшнүүдийг барьж, тэрхүү нарийн ухамсараар бясалгах нь асар их үр нөлөөтэй бөгөөд маш түргэн бясалгалын өндөр түвшинд хүрдэг. Тэгэхээр гүн нойрны үед яаж бясалгах вэ? Тийм ч амархан биш ээ. Эхлээд сэрүүндээ бясалгаж сурах хэрэгтэй. Дараа нь зүудэн таньж сурах буюу зүудэндэн зүудлж байгаагаа мэддэг болох хэрэгтэй. Түүгээр барахгүй зүудэндэн бясалгаж сурах хэрэгтэй. Түүний дараагаар гүн нойрон таньж сурах хэрэгтэй. Таньдаг болсныхон дараагаар гүн нойрны үеийн ухамсараа ашиглаж бясалгадаг болох хэрэгтэй. Ийм олон шат дарааллуудыг дамждаг тул гүн нойрын ухамсараар бясалгаж сурах нь тийм амар зүйл биш л дээ. Нэг хүлэн зөвшөөрөх ёстой зүйл бол сэтгэл судлал гэдэг нь барууны шинжилгээ ухааны хувьд маш шинхэн хол яваагүй салбар юм. Харин буддизмд бол 2600 жилийн түүхтэй асар гүн гүнзгий судлагдсан зүйл байдаг. Ухамсарыг ингэж удаан судлахтан ашигласан арга барил нь шинжлэх ухааны ажиглал, шинжилэлдээр суурилсан аргачлалтай бүрэн нийцдэг учраас огт зөрчилддөггүй юм. Зарим хүн та эрдэмтэн хүн байж үеийн үр тантрын буддизмын практикуудад жишээлбэл маш нарийн сэтгэл зэрэгт хэрхэн итгэж чадаж байна гэдэг. Энд ялгаатай хоёр асуудлыг хөндөгдөж байгаа юм. Үеийн үр гэдэг бол орчин үед шинжлэх ухаанаар тодорхойлож болохоор
ерөнхий тохиолдолд гаргасан шалтгаан үрийн тухай онол байгаа юм. Иймэд үеийн үрд итгэн гэдгийг шинжлэх ухаантай харшилхааргүй болж байгаа гэж би боддог. Харин тантрын бясалгал, маш нарийн сэтгэл гэдэг ойлголтууд нь шинжлэх ухаанд огт байхгүй. Энэ тийш судалгааны ажил огт зүглээгүй байдаг учраас зөрчилдөх асуудал нь утгагүй хийгээд би өөрийн дотоод итгэл үнэмшлийн хүрээнд авч явдаг. Жишээлбэл Дарвины хувьсгалын ерөнхий онол нь шалтгаан үрийн тайлбараар бүрэн тодорхойлогддог нь буддизмын үеийн үрийн тайлбартай яг дөхөж очдог юм. Бясалгалыг тогтмол хийгээд байвал оюун ухаанд би олон хэрэггүй бодлууд унтарч цэлмэг сарвал болох болно. Ингэснээр ой тогтоолтод шууд нөлөөлж сайжирдаг юм. Юуны өмнө сарвал оюун ухаан хэрэгтэй. Дан ганц шашин бишрэлд тулгуурлаж болохгүй. Мэргэжлийн сайн эмч эмчилгээг сонгох хэрэгтэй бөгөөд үүний хам нөхцөл болгож бясалгалыг судалж хэрэгжүүлэх нь үр дүнтэй. Би хэдэн жилийн өмнө випашна бясалгалыг судалж хичээлж байсан. Уг нь 10 хоногийн хугацаатай байдаг боловч би 3 хоногийн бясалгалын курс суугаад цаашаа зааврыг наваад өдөрт 10 минутаар бясалгадаг болсон. 3 жил ингэж хичээлсэн. Энэ үед ямар нэгэн уншсан зүйлийн өөрийн мэдлэгийг тогтоож өгсөн байдаг. Дотром бодогдож мэдэгдэж буй нэгийнхэн бодлыг ч хүртэл барьж авч чаддаг. Чадахыг хичээдэг болсон байлаа. Энэ маань надад их хэцүү. Хүнтэй харьцахад төвөгтэй болж ирсэн. Ээж маань сэтгцэн өвчтэй болох үе хэмээн хоригдсан бөгөөд мөн багшгүй хичээлэх нь буруу байдгаа гэдгийг сонсоод 3 жилийн өмнөөс хичээлэх юм болсон юм. Одоо би яах вэ? Солонга, thank you very much for your question. Юуны өмнө би ээжийнхэн хүслээс зөрж хэлж чадахгүй юм аа. Гэхдээ таныг бясалгалаар дахин хичээлээсэ гэж бодож байна. Иймд та ээжийг нь гомдоохгүйгээр өөрийгөө хэт хүчлэлгүйгээр хичээлэлвэл болох юм. Нэг үгээр хэлэхэд төрүн слайд дээр гарсан хэт чивчирч анхаарлыг өндөрсөлгүй, хэт унтаарч орхилгүй бясалгах дундаж зам мөрийг олох хэрэгтэй юм. Гэхдээ таны ингэж их таньж мэдхийг хүссэн бясалгаж амар амгалан болохыг дурлаж бодд нь би үнэхээр багтаж байна. Цаашаа бясалглан хийж эхлэсэй гэж бодож байна. Гэхдээ хэт хөвчрөлгүй, өөртөө ачаалал өгөлгүй, мөн ээжийнхэн сэтгэлийг зовоохгүй байх аргыг олоорой. Багшгүй бясалгах нь буруу юу? Өнөөдрийн бидний хийсэн шиг анхаарал төвлөрлийн эсвэл анхан шатны випашнагийн ерөнхий дасгалуудыг хийхэд заавар зөвлөмжийг судлаж, тайлбарлуулан хийвэл багшгүй байсан ч алдаа багаар. Харин зарим төрлийн тантрын бясалгал зэргийг заавал багшаар зааварлуулж хийх ёстой байдаг. Бясалгалыг өвдөж байгаа эрэгтэн дээр нь төвлөрч хийж болох уу? Өвчин илаарш уу? Өвдөж байгаа хэсгийн оруулаад бясалгал хийх арга бурхны шашинд байдаг. Жишээлбэл манал бурхныг өөрийн орой дээрээ байрлаж байна хэмээн хөхөн дөнгөн гэрэл хязгааргүй уудамд цацарч бие болон хамаг амтны өвчин зовлон гарилгаж байна хэмээн бясалгах арга байдаг. Цаашаа судалж үзвэл дэлгэрэнгүй заавар бий. Бясалгалыг ингэж сонирхож байгаа тань их ач холбогдолтой юм шүү. Зүүдлэхэд тарих амардгүй төлөвт шилждэг гэсэн энэ үнэн үү? Энэ бол 100% батлагдаагүй зүйл. Сайн мэдэхгүй юм. Харин шинжлэх ухааны зарим судалгаагаар дээрхийн эсрэгээр зүүдлэх үед тарих амарч тайвширдаг гэж гаргасан байдаг. Зарим хүмүүс зүүдэн анзаарахгүй унтчихсан бай. Үүнд огт санаа зовхын хэрэггүй. Та Дарвины хувьслын онолд итгэдэг үү? Тийм ээ, би итгэдэг. Уг онолд хамгийн төсвөртэй шашин буддизм байдаг. Сармагчнаас хүн үүссэн, тийм ээ, би итгэдэг. Гэхдээ ингэхэд маш удаан хугацаа хэрэгтэй. Хэдэн сая жилийн турш ийм зүйл болж болох юм. Бясалгал хийж болохгүй хүн гэж байх уу? Зарим хүнд бясалгах нь хүнд хэцүү, сонирхолгүй байвал бясалгахгүй байж болно. Эдгээр асуултуудыг асуусанд их баярлалаа. Ийм залуу хүмүүс ирсэн явдалд миний би их баяртай байна.
Та бүхэн өнөөдөр ярилцсан зүйлсийг амьдралдан хэрэгжүүлээрэй. Баярлалаа. Эрхэм үзэгч таныг бурхны шашны хосгүй гайхамшиг дайн дэлхийд үзүүлэгч Монгол төрөлтөн бүрят зуны дундаас тодрон гэгэрсэн итгэлт хамбын ариун адистэд лагшинд бараалхан сансан сэтсэн хүссэн бүхтийн даатхан авралуудуулах ариуслын аялал өрн зал. Оросын холбооны улсын бүдний шашинтний төв хамбин бренд зочлон итгэл хамбин өргөнд саатж дээдийн лагшинд бараалхан гүн ухааны Жан Райсигийн ногоон дарихийн үнэрийн сахиусны дүйн хорин болон цогчин дуунуудад эргэл мөргөл үйлдэж аврал даатгалуудуулах. Ногоон дарихийн хүслийн чулуун хүссэн бүхний даатгах 8 мандын суврагын дэрүүлэн хэн залбирал үйлдэх аштин үйл сайн даатгах боломжтой. Мөн Улаан Ут хоттой танилцсан худал давлчилгааны газруудаар зочлон буцах замдаа итгэл хамбин төрсэн газар төршдөг ангаах хэрэгдэн чадал төгс аршан хүртэх Сэлэнгийн ээж модонд аврал даатгал үйлдэх болно. Таны сансан үйлс бүхэн бүтэх болтугай. Ариуслын зүүч Будда Түр. Та Монголын түүх соёлын гайхамшигт оюуны өв болсон Буддын гүн ухаан гэсурд хүн бяцлал энэ талаар үнэн зөв цогц мэдлэгтэй болохыг хүсэж байна уу? Таныг цэвэр тоглог орчинд өндөр мэдлэгтэй багш нараар ном сургаал хөтлүүлэн Буддын мэдлэгийн нээхэд далайд аялахыг үрж байна. Сургалт үн төлбөргүй. Манай хаяг алтачин бөмбөр худал дааны төвийн замын урд 5 давхар ногоон шилэн барилга 3 давхарт 301 тод харилцаг хутас 98.1345. Монгол язгуурт Ажагийн Лувсан дөвдөн хувилган санаачлан сайн санаа төгөлгийн эзэн ханд тусламжаар олон улсын стандартд нийцсэн хүүхдийн цусны эмгэг хавдрын эмлэг бүтээн байгуулж Алдра бицхан үрсийн эрүүлэн хин төлөө сүндэрлэж байгаа бүтээн байгуулалтыг төлөөлсөн улсаанд ашиглалтанд оруулахад аав ээж та бүхний дэмжлэг хэрэгтэй байгаа тул ариун буйны үйлд хамтран оролцох өрлөг хүргэж байна. Монголын үрс маш олон болтугай. Хүссэн бүхнийг хайрлагч итгэлт хамбин ариун лагшинд бараалхан Улаан Ут хотор зочлох өмнө төлөө хүмүүс мандал даатгалар даатгдсан ариуслын аялалд өрж байна. Ариуслын зүүч Будда Түр. Бид олон улсын санхүүгийн төвөдтэй шууд холбогдсон ажиллаж, дэлхийн зах зээл дээр өөрийн байр суурийг тодорхойлж байна. Бид өөрийн хөрөнгөөр салбарт та тэргүүлж, эрсдэл таах чадвараараа Монголдоо номер 1 боллоо. Таны үдирдэг бизнес юм уу ажиллагаа тохиолдог эрсдлийг бид судлаж, цогц мэдээг математик загвар модель дээр хөрвүүлэн шинжилэн, эрсдлийн үдирдлийн цогц шийдлийг олуулж өгнө. Мандал даатгал.